эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтээ хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? За сайн байцгаана уу эрхэм мэндэ сансагчдаа. За өнөөдрийн манд зочингоор та бүхний одоо харж байгаачлан ам сонсож байгаа хүмүүстэй бол одоо яг эхнээс нь сайхан танилцуулъя. Тэгээ за би ярихаас илүү оролцож байгаа хүмүүс маань өөрөө бас манай сонсож байгаа хүмүүст маань зориулаад өөрийгөө танилцуулаад подкаст эхэлье. За тэгээ би Наран ханд байна. Содор өрийг хүмүүс жилх содрыг эмхтэй жаа гэсэн. Та Монгол ээж төвийн багш гэж яадаг. Тий. Өнөөдөр болохоор бид нэр одоо юу бид хоёр юуны талаар ярих гэж байна гэхээр гол төлөв жирэмсэн ээжүүд дээр одоо төвлөрч ярих гэж байна. Тэгэхээр хэрвээ бас манай сонсож байгаа сонсогчид нэмж бас өөр зүйлийг мэдхийг хүсэх юм бол комментроос үлдээгээрэй. Тэг тэрний дагуу дахиад бас ярилцах зүйл байвал та бүхний хүсэлтийн дагуу бас ярилцах боломжтой байгаа тий. Та боломжтой үстэй тий. Ахаа. За эхлээд хоёулаа ямар ч номныхаа талаар нэг ярьчих тий. Их үрийн содр гэдэг ном дээр зарим бас уншиж амжаагүй хүмүүс байвал тий. Номны тухай та нэг танилцуулаад. 2014 онд гарсан яг. Тэгээ 16 онд болохоор үрийг хүмүүж болсон гэсэн. Одоо ер нь их үрийн содрыг хүмүүс аягүй сайн мэддэг болсон. Тэр байтугай бүр төрөх нөгөө эмчлүүд эмчнэр хүртэл мэддэг болсон. Их үрийн содр тэмцсэн байлээ шүү. Ортой нь ойрхон байлгаарай гэвүр яриа. Тэгээд нөгөө үнэхээр энэ содр чинь нөгөө одоо яг амьдрал дээр батлагдчихж байгаа байхгүй юу? Хурдан төрдөг. Тэгээд ямар нэгэн асуудал гарахгүйгээр сайхан зам ёсороо жирэмслээл тэг. Тэгээл сайхан төрж байгаа. Ерөөсөө гол одоо ухаан нь юу вэ гэхээр монголчууд ч хүнээр хүн хийнэ гэдэг чинь ерөөсөө их хөвлөд байхаас эхэлтээ. Тэгээд ээжийнхээ хөвлөнд байхад нь одоо яаж хүмүүжүүлэх вэ? Одоо эрүүл мэндийн зөв үндсийг нь яаж тавих вэ гэх мэт ингээл ерөөсөө үндс нь л ерөөсөө энд байгаа гэж. Их хүрээс одоо одоо хүмүүс аягүй сайн мэддэг болсон. Аягүй уншигчтай. Бас их баяртай байдгий. Тэгээ энэний дараагаар болохоор дараагийнх нь өрийг хүмүүжлэх содр нь гарсан тий. Тий, өрийг хүмүүжлэх содр болохоор ерөөсөө монголчууд 0-аас 70 наснд хүний бүх төлөвшөл содог гэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр төлөвшлийн яаж зөв тавьдаг, яаж хүмүүжүүлэх вэ? Тэгвэл ээж үнцгийн хүүхдийнхаа эрүүл мэнд одоо хүмүүжил бүхэл юмд айгүй том оролцоотой шүү дээ. Тийм болохоор ээж хүн гэж хэм байх хэвээр бүх мэдүүл зохихгүй юм л одоо энэ хоёр содраар өгч байгаа гэсэн. Тэгээд нөгөө бид нар ч бас нэг ястаншлаа ингээд мартагдсан юмнууд айгүй байдаг шүү дээ. Нэг орондоо тэгээд байдаг. Тэрнийхээ бас юмнууд яг нэлээд сэргээж гаргасан. Ийм учраас. Би нэг сонирхоод асуучих уу? Нараанд би таныг та гэж ярьж штэ хөөсөө надаас их юм чи тэ нараанд их болохоор яг таны мэрэгжил ямар мэрэгжилтэй юм бэ? Яагаад яг ийм нөө их үрийн содор тэгээд өрийг хүмүүжлэх содор гээд энэ намнууд руу орох болсон юм бол тий. Би чинь өвн бол маркетинг юм мэрэгжилтэй. Тэггүй юу? Тий. Тэгээд яг хаа өв соёл судлах тэ түүх энэ төр аягүй уншдаг байж байгаа л ерөнхийдөө ерөөсөнд Монголд маш их юм байгаа юм байна. Бэси мэн гэдгийг л олж харсан. Тэгэл энийхээ дагуу хөдөлгөөр агаал явсаар агаал аюу олон гой мэдээлэлүүд уламжлалт ангаах ухааны талаар ч их олон гой мэдээж авсан. Тэгээ өөр дээр хамгийн гол нь төгссөн байхгүй юу? Одоо манай дунд одоо 5 настай. Тэгэл анх төрж явах яг энэ содрын дагуу өстэй 15 хоногийн өөр өөр хоолны дэвсэнтэй байж агаал тэгэл үрсээ 20 минутанд төрж ийсэн. Үнэхээр боломжтой гэмээн юм бэ тиймээ гэж тэгээд олон хүмүүс хөдчихсэн гэж бодоол. Тэгээд энэ судар хийх хэрэгээ аваал тий. Тэгээд судраа хийжсэн. Тэгээд одоо 3 дахь хүүхд төрөө бас богино хугацаанд төрсөн үү? 3 дахь хүүхд төрөө бүр 15 минут. Оо тийм үү? Өвдөж эхлээд 15 минут төсөр төрсөн юм уу? Тийм. Тэгээд яг тэр үед намайг төрж байхад нөө манай нөхөр байхгүйсэн байхгүй юу? Яг ирж явсан хөдөөнөөс. Тийм би нөгөө доншилтаа бас барьж болдго юм байна гэдэг яст туршиж үзсэн. Тэгээ барьж яг нөгөө нэг төр төхөд төрсөн байхгүй юу. Тэгээ яг хаалгаар ороод ирэхээр дасгалаа яг л ерөөсөө 15 минут дотор. Тэгээ хамгийн гол нь ямар ч нөгөө ойдлох
тий ураг байхгүй ер нь боломжтой байдаг ээ чинь өөрөө зөв сэтгэл зүгээ зөв бариад тэгээд зөв одоо нөө техникүүд байгаа шүү дээ тэгээд ингээд болов аюугаа бацныг юм дорсны баг нөгөө нэг их одоо хүйн холбоо гэж манайхан аяг ярьдаг шүү дээ тэгээд хүйн холбоогоор хүүхдтэйгээ үнэхээр ярилцах боломжтой юм билээсээ баян тухайч за тэдэн сарын тэдний өдөр хоёлаа төрүн шүү гэдэг ингээд 7 сартаас эхлээ өдөр болгоо ярьдаг ус ахгүй. Тэр яг хүссэн өдрөө хүссэн цагтаа төрч чадсан. Ямар гоё юм бэ. Одоо бол яг надад амар хэрэгтэй юм удаа байхгүй тий. Би бас таны номыг уншсан. Их өрөн садрыг уншсан. Тэгээд уншчаад би бас энэ шведэд бас нөгөө швед хэл дээр юу өвдөлтгүй хурдан төрөх тухай тийм ном байсан. Тэрийг бас сонирхаад авч уншлаа. Тэгсэн чи ерөөсөө ингээд нөгөө оо тайлбарлаж байгаа арга барил нь арай өөр боловч нэг нь манай Монгол ухаанаар тайлбарлаад нөгөөх нь болохоор юм яг Европ стилээр тайлбарлаад байгаа нэсээ цаад яг эцсийн нөгөө нэг ингээд тайлбарлаад байгаа даалт одоо юунд яг адилхан байгаа гэсэн аахгүй юу. Ерөөсөө л хүлэн зөвшөөрөөд бие сулаа тэгээд ингээд энэ төргээд одоо цаад ухаанууд нэгтгэстэй хэлсэн. Тэгэд тэгж бас яг эн чи яг тэр арга барилаар төрсэн эмэгтэй бас амар богино хугацаанд төрсэн байсан. Тэгээд бас яг урагдлаггүй өвдөлтгүй төрсэн гэдэг бас юм яг зөвхөн өвдөлтийн тухай юм зузаан ном байсан байхгүй тий би нэг тал хүртэл нь уншаал ерөнхийдөө жоохон ингээл аа за ойлгомжтой болоод эхлэн гүтэндээ орхицээ тий тэг яг л тэрнийг л яриад өвдөн гэдэг л өвдөндөө бас байгаа аа өвдөн гэж хэл өгдөг шүү дээ эн чи уг нь бас өвдөлт биш байхгүй зөвхөн ээж мөн тэлэлтийн хүчийг л мэдэрдэг аа тэг чиг амьсгалтайгаа зөв тохируулах юм бол тэгэл айгаа уртын төрчин тэгээд яг зөв мэдэрч төрсэн ээжүүд маш их хайр мэдэрч төрсөн шүү дээ. Аа. Биний хай. Аа. За. Одоо өнөөдөр манай подкастыг сонсож байгаа бас олон олон эмэгтэйчүүд ирээдүйд ээж олно. Дээрэс нь одоо бас ээж болохдоо бэлдэж байгаа хүмүүс асуундаа байгаах. Тэгэхээр номноос намтлахаа болгоод ингээд яг энэ ярьсан зөвлөдөөс та зөвхөн жохоо нэг ч гэсэн ингээд яриад өгч болох уу? Жишээлбэл одоо яаж төрөх явцсан талаар ч юм уу тий? Одоо би нөгөө нэг жирэмсэн сургалт хаяа хийдэг байсан байхгүй юу? Тэгээд сүүлд болчиход байгаа сайн хамгийн сүүлийнхаа сургалтыг хийгээд ээжүүд авсан. Тэгээд ер нь сургалт хийх нөгөө бас яг боломж тэр бүр гарахгүй. Тэгээд сургалтаа юм видео контент болгоод байга ингээд оруулж авах гэдэг бид нэр эхнийхээ амьдыг бэлтжил олохгүй гал яж байгаа. Тийм. Үн төлбөргүйгээр ээжүүдтэй гой мэдээлэл тэгээд үргэлж гэсэн бодолтой байгаа. Тэгээд ер нь яг жирэмсэн ураг хийж эхэлсэн бол тээ хамгийн нэгдүгээр ээж хүн юу бодцтой вэ гэхээр одоо би энэ ер нөхрийнхөө өмнө эдний бүр удмын өмнө үүрэг хариуцлага өгч байгаа. Ийм цаг хугацаа маш хариуцлагатай өнгөрөх ёстой гэдгийг хүлэн зөвшөөрч бодож ойлгох ёстой байхгүй юу? Тэгвэл нөгөө нэг ээж үт чинь ийм яриа аягүй байдаг шүү дээ. Жирэмсэн болохоор би одоо гоё юм идэх ёстой байх л гэж бодоод идэх гэдэг тийм хөлтөн тэр удмын өмнө хөлтөн хүн төрүүлэх гэж байгаа юм чи маш хариуцлагатай байх ёстой л одоо 9 сарын хугацаа. Тэр энэ хугацаанд ээжүүдийг аягүй сайн тэгж хариуцлагатай байгаарай л гэж аягүй төрүүлдэг. Тэгээд гурван том анхаарах ёстой зүйл байгаа одоо жирэмсэн үед. Тэр тэгш хэмиг аягүй сайн баримтлах ёстой. Ойлгогдчихжээ. Аха би амжсан. Тэгсэн суух нэг талаараа ингээл хит их удаан орших гэдэг юм уу те тэгэхгүй л байхыг хэрэгтэй. Яг тэгэхээр нөгөө нэг одоо чи артерний одоо ажилттай хүмүүс айгүй их хүрдэг болсон. Тэгээ хүний байх үндэс чи ерөөсөө ясны тэгш бүтцтэй байхгүй. Тэгэхээр ясны бүтцийн эрүүл одоо тэгж зөв төрөх юм бол тэгш хэмээг өөрөө сайн байж ах хэрэгтэй. Хоёрт нь ясны шүлтэй шингэн зүйлийг айгүй сайн зөв хэрэглэх хэрэгтэй. Тэгээд би ясны шүл яаж чамдын ямар ямар одоо өөр өөр агуулгатай байд ямар үед хэрэгждэг юм бэ гэдэг нэг жижиг видео хийгээд та Монгол ээж нэг пэйж дээрээ тавьсан баа хүмүүс сонирхол төснөөтэй. Тэгээд гуравтхан нь ерөөсөө нөгөө сэтгэл зүй алдаа. Тэгэхээр сэтгэл зүйгөө айгүй зүг байлгахтай. Одоо жишээлбэл ээж үт чи одоо хүн тэйж байгаа юм чи ингээд нэг байгалийнхаа зөнгөөр л нэг удаагийн тэгээд хоолоо хоёр юм болгож идэх гэдэг. Тэгэл энэс ихсүүлэл асуудал гарч ирэх юм тий.
За тэгэл төрхийн айц гэж юм байна. Сэтгэлзүйд аюул нөлөөлнө гэж. Юмнуудаас гоё зүйл хийнад явчихсан бол ээж хүн тэгээд юусе зам ясны дагуу зам ясны зүйл гэдгээл өөр нэг сайн ойлгох хүн болгон төрөл чадна. Хүн болгон ээж болно тэ. Тэгэл зүгээр зүг бэлтчихэж гоё байна л та. Тэгээд энэ жирэмсний үе дараа нь хүүхдээ харж байгаа энэ цаг хугацаа чинь ер нь бол эмэгтэй хүн болцдог аюу гоё үе багхгүй юу? Үтэйгээр ингээд биеийн хүчний ажил хийгээд байгаа юм шиг мөртлөөтэй тарих маш гоё амардаг юм уу. Тэгэхээр энэ үедээ гоё хүүхдээ харангаа өөрийгөө хөгжүүл дахиад дахиад эрэмблээд үүдэхтэй тийм гоё гоё юмудаа хийх хэрэгтэй л гэж боддог шүү. Оо, ямар гоё юм бэ гэж сонсон чи. Аха. За тэгээд нөгөө та ярьсан шүү дээ. А төрөхтэй нөө амьсгалах одоо тасгал нь хамгийн чухлаа гэсэн байсан. Тэгээд яг үндэ болохоор амьсгалах тасгалыг заасан яг юм Монгол хэл дээр юмс тайлбар юм уу их ховор идэм бэлээ. Би бас интернетээс гуглдэж хайж үтсэн. Тэгээд бас яг ингээд яг ер нь жирэмсэн хүнтэй холбоотой юмнууд амар ховор идэм бэлээ интернетэд. Тэгэхээр яг Монголд байгаа хүмүүс маань Монгол хэл дээр ингээд өөрийнхөө үндэснийхээ одоо энэ бүр эрт дээрээс авч уламжилж ирсэн зүйлүүд нь бүр байхгүй байх тий. Тэгэхээр энэ тал дээр бас тий таны өгөх зөвлөгөө. Юусе одоо бид нар эхлээд юм уу нэг хүний биеийн аюул сан ойлгох хэрэгтэй. Тэр одоо шинжлэх ухаан бол хүний зөвхөн энэ одоо махан бие буюу энэ уурагт биеийг шинжилгээд байгаа штеп тий. Нэг юм болохгүй байвал одоо онгойлгоод авчин. Тэгээ за хотодны юм уулаа гэхэд тэрэн зөвхөн юм уу агаад байдаг ч юм уу. Шинжлэх ухаанч төгсдөл биш шүү дээ тий. Уламжлалт амраах ухаанд одоо энэ бидний мэдлэг шинжлэх ухаанаас давсан зүйлүүд зөндөө байна. Тэр нь аюул сонирхолтой байхгүй. Тэгэхээр тэрний юу гэхээр хүнийг ерөөсө ганцхан биетэй гэж үздэг юм. Хүний гурван биетэй гэж үздэг. Хүн уурах бие, сэтгэл бие, сүнсэн бие гэж байдаг. Тэгээд сүнсэн бие чинь өөрөө махан бие одоо тижээж тэтгэлгэсэн юм аль та 7 хүрдээр дамжуулж 7 хаалга гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ 7 хүрдний одоо зөв эргэлт гэдэг чинь ерөөсөө энэ жаам ясны дагуух амьдралыг л ер нь хэлдэг юм байгальтай байх тий. Сэтгэл санаагаа тайван байлгах гэдэг юм уу? Тэгэл морин хуурын татлаг бид нар сонсогч нь аягүй яаж гоё болдог үлээ. Тэгэхээр морин хуурын татлагыг амьдаар нь сонсож байгаа ямар ч монгол хүн нэх гоё гэж огшоол ирдэг штеп. Морин ус тасаал хэр юу вэ гэсэн чи ерөөсөө энэ 7 хүртний татлал гэдэг юм биш үү? Жирэмсэн ээжүүд ялангуяа 4 сартаа та энэ гоё тоглолт моголт тийм морин хуурын гоё татлаг хуурын чинь сонсох нь болоод аягүй хэрэгтэй биш. Нөө амьсгалах талаар амьсгалын тасгал тий. Нөгөө эхлээд ингээ бие ойлгоод авчвал тий энэ хүрдний тасгалуудыг хийж явах хэрэгтэй. Тэгээ энийг бүрэн содор төр эргэхэд тасгал гэдэг аюу гой тасгал байгаа. Тэрийг байр хийж яарэ. Тэр өөрөө нөгөө нэг юм ямар ч гэсэн хоёр биеийг чинь бол цэвэрлэнэ. Тийм тасгалгүй амархан юм шиг юм гэсэн. Тэгээд содор дээр ааштай айгүй хөнхөө хөнхөө амьсгалын тасгалаас эхэлж байгаа зү тээ. Тэгж байгаа өөрийнхөө тасгалыг байм гэдэг. Тэгээд за яг төрөх үе одоо ирлээ. Томшилтэ мэдрэгдээ би ерөөсөө ээж хүн өөрийгөө тэлж өгөх хэрэгтэй гэдэг сэтгэл зүгээрээ. Тэгээд 7 сартаа одоо ураг маань доошо харж одоо эргээд толгойн доошо ар цэг руугаа зүв байдалд орох ёстой шүү дээ тээ. Орох хэрэгтэй байдаг. Тэгээд 9 сард нөгөө манайхаа ярьдаг штеп шилэр жалга болно гэдэг. Тэгээд юу болдог вэ гэхээр нөгөө хүүхэд бүр доошоогоо яг төрөх байрлал руугаа бүр ингэ доошлдог байхгүй. Тэгэхээр нөгөө хэдэн сар ингэдэг нөгөө нэг цээжчин дээр ингэ дарсан байсан юм чинь гинт доошлон нэг гоо ингэ амсхан аваад уужрал ирдэг. Тэнгүүдтэй гэрээ цэвэрлэнээр санагдал гарч ямар санагдал нэг тэгдэг штеп. Бас нэг сүйд ойхоо хоёр төрсэн болохоор аягүй тод амьдарч байхгүй. Тэгээд тэгэл ер нь доод болчихсон бай сул байх хэрэгтэй. Одоо зарим үед эмчнэр одоо алхаатай гэдэг хэлдэг штеп. Тэгэхээр тэр бол жоохон буруу. Яагаад тэгэхээр эмчи өөрөө сул байж ээж тэлж өгөх ёстой болчих алхаа дахаар мэдээж чангаран тий. Тэгэхээр энэ доод болчихсон бай сул байх хэрэгтэй. Тгээ сайхан сууж байгаа л хамгийн гол нь ээж хүн айдсгүй байх хэрэгтэй. Хүн ингээд юмнаас айдс зачгаараа нэг ингээд бие хураадаг байгалийн одоо зүүн байх штеп тий. Тэр л ахгүй ер нь айхгүй өөдөөс нь зоригтой одоо нөгөө нэг
зориг зоригийн дээр татсан зориг гэж монголчууд ярьдаг. Жинхэнэ чиний өөрийн уугуул мөн чанар тэр гоё баатарлаг зоригтой байгаа тэр гоё хүч хэл чинь яг төрх акшн гарч ирдэг. Тэгэхээр яриад ээж нь хүүгээ хүсэж шүү. Ээжтэй талаад миний хүү хурдан гарч ирээрээ ээж нь хүүгээ хармаар байна гэдэг тийм хүүхдээ аюу одоо химээ мэлдэг чинь гэсэн үг байхгүй юу? Тэгэл ерөөсөө нэг бөмбөн дээр суулгадаг штэ. Бүх бие гоцол тэгээд гараа ингэж дээш нь харуулаад бөмбөн дээр ингэж тавиа. Тэгээд амсгалаа ингэж зүв ахвтай. Хамраараа аваад хамраараа гаргана. Тэгээд ууш хурцаад тэрхээр угаасаа хамраараа гаргаж чадахгүй тэгэл амаараа гаргана. Тэр энийг тайлбарлах хамгийн амархан арга нь нөгөө далайн давлгаа гэдэг. Аа за. Шан давлгаа ингээл өөдөөс ингээл орж ирээд бидний ингээл даваа гардаг шүү дээ. Тэгээд төрхийн доншилт хийж ерөөсөө тийм л юм болно. Тэ. Даваа эрэхт өөдөөс нь зөв амсгалаад нэг гаргалаа, хоёр гаргалаа. Тэгэл өөдөөс нь тэлж өгвөл өөригөө яг одоо бадам лимфа цэцэг шиг төсөөлөх хэрэгтэй гэдэг юм ч юм уу. Ингээд дэлбэл чинь тэ. Тэлж ин гэж ингээл тэр хүчээрээ өөрийнхөө зөв амсгалаар бие тэлж өгөөд нөгөө булчингууц чинь сулрах өгөөд тэгм. Тэгээд ямар сайндаа эмчлэр нөгөө сарны амсар 4 3 нэгцсэн байна. Болоог ойролцоогоор нэг 2 цагийн дараа ч юм уу 4 цагийн дараа гэтлэн чи судрын аргаас зөрөөд идэх болохоор эмчлэр ямар сайндаа ортой нь ойрхон байлгаараа их өрийн судрамжт юм байлаа гэхэд. Айгүй олон сургалтын суусан эмчлэр өстэй юм тийш төрсөн. Орон дээрээ гарч чадахгүй болсон гэдэг үгтэйчсэн. Аа. За одоо тэр чи хэрэгжүүлнэ. Тоодохгүй хэрэгжүүлнэ гэдэг. Аа. Сайхан төрчин гэдэг чинь бас аюу хэрэгтэй л зүйл шээ. Аа. Би бас яг анхныхаа төрөлтөн дээр төрөхтэй нөгөө ямар ч ойлголт байхгүй юу ч мэдхгүй болохоор нөгөө хамаг бие чангалаад зүгээр л за би төрхөө боллоо гэд ингээ өөрөө хүртэл дотроо тэгээ бодчихъя. За болио энэ ч амар юм байна гэж бодчихъя. Хамаг юм ингээд бүх бие чангалцсан. Юу нэг хүүхдээ гаргах бүр харин ч бүр хавчаа хийсэн шүү. Тэгээд амар удаан өвдөд оройны 8-9-аас хавлаад өвцөр бол маргааш өдөр нь 4 цагаас төрж исэн байхгүй. Тэгээ өөрөө ч ядраал зөндөө ойлталтай төрөөл амар хүнд төрж исэн. Тэнгүүд одоо нэг тэр сэтгэлгээ нь одоо яхан өвдөл юм нэг мартсан ч гэсэн 12 жилийн дараа буцаагаал ингээл одоо төрөх төхөнгөөт нөгөө юу ч санаанд ороод яа нэ одоо энэ удаа яах вэ гэл ингээл айгаадсан баггүй. Тэгээ назар нөгөө ном уншаад тайлбаруудыг ингээл уншсанаа дараа аа өөр сэтгэл зүгээ бас нэгдүгээрт бэлдэх хэстэн байна. Ингээ ийм боломж байгаа юм байна гэд арай бас тайшраад байгаа байхгүй. Гэтэ бас нөгөө нэг өмнөх төршлөг байгаа учраас яхаа айгаад. Тэгээ харин хүн ээжүүд айгаад идэх байсан тийм. Тэгээ бас нэг гоё арга байсан бас манай сонсогчдаас хэрэгжүүлвэл энэ шүлэт болохоор төрхөт юм төрх тухай юм цахиа байд юм лээ. Тэр цахиа нь болохоор эмчтэй асрагчтай ч юм уу өөрийг нь одоо гартаж хажууд нь байх үндэ зориулаад төрх гэж байгаа би бичиж болдог. Жишээлбэл одоо би бичгтэй өмнө нь би ингээд ийм хэцүү хүндрэлтэй төрж исэн. Тэгээ энэ удаа ингээд тэрнээс айж байгаа учраас одоо тэгмээргүй байна ч гэдэм эсвэл би одоо ингэ кик усж байна надтай ингэж харьцаарай одоо эсвэл би шивэд хэлээрээ одоо төөс ингэж харьч чадахгүй яг өвдөхийн үед одоо ингэчиж магадгүй та надтай ингэж харьцаарай гэдэг юм ингээд өөрөө хүссэн юм байна юугаа ч хамаагүй бичиж болно. Тэгээд эсвэл одоо миний амьсгалын тасгалыг надад сануулад өгөөрэ би одоо сандархаа мартчих магадгүй ч гэдэг юм тий ингээд хүссэн юм а бичээд тэр цахиага төрхтэй яг авч очт юм билэ тэгээд эмчтэй өгдөг. Төнгөд нөгөө хариуцж байгаа хүмүүс нь уншаад аа энэ дөлгөөнтэй ингэж харьцсан юм байна. Дөлгөөн ийм юм хүсэж байгаа юм байна гэд нөгөө өвдөж ядчих байгаа хүнээс чинь дөлгөөн нөгөө өмнө нь яаж төрж ирсэн юм гээд асуугаад байна гэж аахгүй шүү дээ. Тэр нэг ийм байд юм билээ. Тэгэхээр бас энийг бас бодолцаад төрөх гэж байгаа эмчтэй бас өөрийгөө маш сайн ойлгуулад тэгээд нэг сэтгэл амаар бас ингэж эмнэлэг дээрээ ингээд угаасаа эднэр маа намайг мэдчихэж байгаа юм чинь гээд нэг тийм тайван бас очих юм байна да гэж харсан. Ойлгосон. Тийм. Тайван сандралд автчихдаг бохоо юм сандраад айгаад ингээд бүр гар хөлсөн бүр хөөхөлтөг бүр ингээд айцэн тий тэг тийггүйгээр хамгийн гол нь ээж хүн чи одоо тэгэл анхаарлаа аягуулсан төвлөрүүлэх хэрэгтэй. Тий. Баригчийнхаа үгийг нь бол маш сайн сонсохтэй. Тэр чи олон мянган хүн одоо төрүүлсэн хүн чинь тэр мэдж байгаа шүү дээ тий. Тэгэхээр анхаарлаа 100% төвлөрүүлж чадсан ээж бүр хүүхдийнхаа нөгөө нэг өсрөө ингээд хирээд гарч байгааг хүртэл мэдэрч чаддаг байхгүй. Аа. Тэгэхээр тайван байх хэрэгтэй. Одоо мэдээж манад чинь ингээл
юу байхгүй штэ тийм захиа мэхээ тий тэгэлж хэцүүлээ штэ. Аха. А тэгтээ бас одоо бол өөр аав нарын нүртлээс одоо хамт орж болдог хэлсэн юм биш үү те Монголд? тийм болдог болсон штэ. Тэр утга одоо нөгөө нэг ихсэж ихсэ өөрсдөө авч болдог болсон. Тэр нь бас айгүй хэрэгтэй байхгүй. Хэсэг газар авчиж хөрвөн гэж очдог те. Тэр чинь ерөөсөө хүй болсон л газар нөхгүй. Аа. Мэдээж болтол газар очихаар яд гэхээр хүний энэ узуур эс одоо үзүүр эс бүх энэ одоо нөгөө гурван биений чинь их үүсвэр нь тэнд байгаа учраас хүний гурван биеэр нь тэгшлэх тийм чадвартай тийм их хүчтэй зүйл тахгүй ихэс гэдэг чинь. Тэгэд болж өгвөл аав нь одоо нөгөө хүйг нь хайчлах тий. Тийм бол тухайн хүүхдээ ир заяа айгүй сайн явна гэж юу нь бол үздэг. Ч өөр юм гэсэн ир заяа тий сайн хань ажилтай бол гэхэл тийм заяа байгаа шүү дээ. Тэгэхээр болж өгвөл эцгүүд нь хүйг нь хайчлаад ихтэй аваад тэгээд ер нь хөлдөж хэрэгтэй. Хавар намар болохыг үдэгээ тэгээд гой мод тариад тий. Мод тариад ингээд хүмүүсийн нэг хүрхээргүй газар тэгчүүл угон хүүхдийн заяа мод чиг үргэлж нэг мод чинь тэнгэрлөө өөдөө тэмүүлдэг учраас модон заяатай байвал хүүхдүүд их сайн гэж үздэг. А тэгээ би танаас нэг сонирхоод асуучих уу? А таны ингээл нөгөө яриа мэрэг ингээд сонсохлоор нөгөө юутай байгаад байгаа байхгүй юу? Одоо нөгөө бүр уламжлал ингээмнүүд амар сайн мэдээд байгаа байхгүй юу? Тэгээд энэ бүхнийгээ та одоо маркетингийн мэрэгчлээ хаанаас яаж судлаад энэ талаар ингэж өргөн мэдлэгтэй болоод байна тий? Гэр бүлээс хамаарч байна уу эсвэл яг юунаас шалтгаалаад энэ их одоо бид нар чинь ингээд өөрөөсөө сонирхлоор янз янз юм уншаал судлал явдаг шүү дээ. Таны уншаа сонирх судалж байгаа юмуд ингээд арай өөр байгаад байгаа байхгүй. Тэр та хаанаас энэ бүх мэдээлэл авч өөрийгөө хөгжүүл цэнэглэж дээ тий? Энэ нөгөө нэг алтан судар Алтан дээд үнийн аялалгүй гэдэг мундаг судар байдаг байхгүй юу? 2008 оноос ингээд хүмүүс ер нь мэддэг болсон. Энд чинь төрийн нууц судар л та. Тэгээд одоо овол би гэдэг ганцхан үгийг энэ тайлбарлаад л одоо ингээд судар ном болох жишээтэй тийм мундаг судар байхгүй юу? Тэгэхээр энэ болохоор одоо яг миний өөрийн тохиолсон зүйл бас биш те. Нэг талыг барьж туулширч хийсэн зүйл шүрөөсөө л бидний эцэг өвгөдөд байсан л ухааны одоо цагт жоохон хөрвүүлж одоо ингэж судлаж хийсэн одоо судалгааны л ажил гэх юм уу? Тийм л. Тэгээд эн чинь бас зарим зүйлдер нь мэдхгүй чадахгүй ба гайхах юмнууд их гарна. Тэгэл тэгээ чинь бас асуу гэхээр хинээсээ асуух уу тий. Тэгэл одоо онгод тэнгэрүүд гэл буудаг гэл эн чинь бас янз бүрийн л онгодтой хүртэл ярилцаж хөөрөлцөж олон зүйлийг мэдэж авч ичсэн. Гэтэл энэ бол дандаа баталгаа зурж одоо баталгаа зурж нэг хүний үгээр ерөөсөө үг хэлсэн содор болсон шүү. Нэг он дандаа ингэж баталгаа зурж аюулгүй ажил болох гэж хийсэн содор юм байна. Тийм. За би бас нэг юм зүгээр нөө сонирхоод таны үзэл бодлыг зур сонирхмаар байна. Ингээ манай хүмүүс ярьдээш нөгөө юм эмгтээчүүд маань ярьдаг нөхөр нь хамт төрөхт нь одоо байх хэрэгтэй, төрөх бүх процессыг харах хэрэгтэй, эхнэрийнхээ одоо ямар их өвч шатлаа шахуж тэмцэж ингэж төрж байгааг харах хэрэгтэй, ойлгох хэрэгтэй. А төрснийг нь харсан эрэгтэй хүн болохлаараа ингээд эхнэрээ үр хүүхдээ ингээд амар хайрладаг, ойлгодог гээл зарим хүмүүс ярьдаг. Зарим талаараа гээ тэр чааруулж болтгоо ингээд төрж байгаа одоо бүх юм эмэгтэй хүн хэцүүгээ харуулчихлаар эрэгтэй хүн дараа нь ингээд одоо сэтгэлийн одоо амар хэцүү байдалд ордог ч гэдэг юм үү? Ингээд хүмүүс янз янз хүлээж авдığım юм лээ. Тэг хүмүүс янз янзаар ярьдığım лээ. Энэ тал таа юу гэж боддог вэ? Таны бодлоор. Хэрвээ эхнэрийнхээ төрж байгаа өөрийнхөө үр хүүхдийг мэдлж байгааг хараа тэрнээс очиртаж айгаа тэгээ дараа нь эхнэрээ одоо сайхан одоо хайрлаж чадахгүй болж гинөө гэдэг чинь өөрөө зам ясны ойлголт дутуу хүн байна л гэсэн үг байхгүй. Бүхэл бүтэн өөрийн чинь одоо яс цус мөн бүх юмыг үргэлжлүүлж чадчих байгаа тий. Өөрөөсөө бүхэн хүн унгааж байгаа эхнэрээ харин ч тэр үед нь бүр илүү сайн тусалж хайрлаж багтаж хүлээж авах хэрэгтэй. Тэгэхээр одоо нүг ингээд бидний сэтгэл зүй бас нэг тийм аюу тийм зөөлөн чинь нэг юм уцраа мэдхгүй хүмүүс чинь яхаа мэдхгүй л босныл одоо олбаал та. Хүмүүс багаасаа зөв хүмүүс чинь зам эсвэл ойлгохдаг эмгтэн хүнийг хайрлаж хүндлээд сурсан
эрэгтэй хүн бол хизээч тэгэж бол хүлээж авах ёсгүй байхгүй. Тэр чинь айгүй сайхан зүйл шүү дээ. Тэгээ хөвгдтэй болно гэдэг чинь. Тэгэхээр бас тэр эрэгтэй хүний л тахны албанд өгнө гэж бодсон. Эмэгтэй хүн чинь яг хөрөг агшиндаа бүр юм. Яг чон шиг тийм бүр эрчим хэмэх гарах чадвартай байдаг гэж үздэг байхгүй. Шиг дөрөгтэй тийм айгүй тийм хүнд мөртлөнгөөс айгүй тийм баатарлаг тийм одоо эрчмийг өөрөөсөө гаргаж идэг. Тэрийг уг нь бол эрэгтэй хүн мэдрэх хэвээр. Тэр нь уг нь айгүй зөв болно. Аха. За бас нэг асуулт байна. Тэр нь болохоор за одоо нэг жирэмсэн байхаас ахвалал нэг хүмүүс зөвлөд идэжтэй нэг өтрөө чангалах тасгал одоо тийм тийм тасгалыг жирэмсэн байхасаа хийх юм бол бас тэр тасгал нөгөө булчин чангалагдаад ингээ ашиг сулсахтаа сайн байдаг учраас төрөхөд бас ингээд ойдлгүй тим төрөх боломжтой гэдэг эмнэлгийн зүгээс аль тгийж зөвлөдөг юм бэ нэлээ. А төрсний дараа үржлүүлээ тэргээ бас үржлүүл хийгээд хам бол яг нөгөө байгалийн жамаар төрсөн одоо нөгөө кесэр хийлгээгүй хүмүүсээс нөгөө одоо нөгөө өөрөөр төрсөн тэр хүмүүст бол яг тэр тасгалыг байнгынхын дээрмэр гэж заасан мэдэн шүү дээ. Энэ тал дээр манай Монгол уламжлалт ухаанд яг яаж заасан бэ гэм болоо тэрийг бас аягүй сонин санагдчихээн тий. Дээр үед манай Монгол эмэгтэйчүүд яадаг байсан юм бол ер нь яг Монгол эмэгтэй хүмүүс ч хөөхтэй лаг байсан юм билээ. За. Одоо чинь тэгээ бид нар үнэхээр бүр юм хөдөлгөөний хомсдолтой. Аха. Тэг тэгэл ядчих бид та хүртэл одоо ингээл юм дээр суун гэдэг чинь доод болчих ажиллахгүй л аахгүй. Аха. Сүн дэндээ ийм байдалтай болсон. Гэтэл одоо яагаад ийм нүүдлийн мал ачихгүй эрхэлдэг ийм хөдөө ингэж тий нүүдэл чи арт түмэн дунд уран нугарал гэдэг ийм гайхамшигтай гоё ийм зүйл бүр ийм урлаг болтлоо хөгжсөн байна вэ гэхээр монголчууд чи өрөөсөө л хүнийг бол дээд зэргээр тань чадсан арт түмэн байхгүй хүний амьдралын зам их тий тэгэхээр эмэгтэй хүүхдийг өрөөсөө 6 наснаас нь эхлээл одоо хаашин сунгаж болохоор вэ тэр чиглэлээр нь одоо сунгаж явах ёстой гэж үздэг байсан байхгүй тэгээд хүн сунгалтаа л алдах юм бол одоо төрөлтөнд хэцүү болдог. За тэгэл ер нь хүртээг харьцах харьцаа гэлтэй энэ бүх юм. Тэгэл янз бүрийн өвчлөл гэж их олон юм байдаг учраас ерөөсөө энэ сунгалтыг ерөөсөө алдах дултгүй байсан учраас уран нугалт болтлоо одоо ингэж хөвж чадсан юм гэсэн. Тэгэхээр энэ чинь одоо жирэмсэн болонгуудаал бид нар гинт хийгээд эхлэх биш. Эсвэл төрснийхаа дараа л гинт нэг кегэл мэгэлтэй тийм юм хийгээд эхлэхээсээ биш. Гур ахын хөвгттэй хүмүүс одоо багаас нь ингээд зөв заавал одоо нугалт биш байж болно өөр ямар ч хэлсэн сонголтын алдаг болохгүй байвал тэр чинь ирээдүйд одоо бид нар шиг кегэл хийж одоо хоор болохгүй юу? Аа. Тэгээд үндсэн их чухал байгаа зү тээ. Тэгэхээр сүүлийн нэг сартайд бол ерөнхийдөө нэг доод болчин тэр чангалсан хэсгийг хийгээдгүй байдаг. Аа. Эхний бага сартай үедээ бол доод болчингийн зүтэйг бол хийжэж болно. А гэхдээ одоо бид нарын бие өөрөө айгүй тийм инзэг болсон учраас тэмхүү тасгал хийхээр ингээд дороо тооноос өгөөл тээ. Ингээд юм тасгалдаг гэсэн байгаа хэрэг. Тэгэхээр төрсний дараа тэр кеглийн тасгалуудыг хийвэл ер нь бас айгүй зүгээр л гэж боддог шүү. Тэгээ ер нь нэг хоёр төрөлт бол айгүй шттээ. За. За би танаас асууж ямжаагүй та яриада гэж бодож исэн юм ийм өөр юм яриад эргүүлсэн гэх юм байна уу? Тий. Өөр юм яриад эргүүлсэн юм аа. Тэр нь зөндөө юм байна юм. Миний сууч үнэн 3 цаг болтдог байхгүй юу? Тэгээд ээжүүд бүр ярьц сусаар байгаа юм асуусаар байгаа. Бид нар чинь судалт нэр 5 6 цаг судалж шүү дээ. Аха. Аха. Тэр яаж юм бол айгүй их хэцүү байгаа тий. Бас а төрөх хүүхдээ явд нөгөө нэг монголчууд ингэдэг дээ төрөх хүүхдээ төмөр үлгий гэдэг нөгөө төрөхөөс өмнө юмэнд бэлтгэн ол цөгмөг гэж ярьдаг тий. Энэ тал дээр таны бас уншиж судалснаар тий. Монголчууд 7 сар хүрсэн ургийг аха. За хүүхдээ одоо цаашид хүн болох нэ гэж үздэг байна хөө. Одоо хүлэн зөвшөөрөөд тэгээд эдийг нь 7 сартаагаас нь хэлж бэлддэг. Хэвээр бүр. А яагаад гэвэл нүүдлч арс түмэн нүүдлж явж байгаад одоо энэ тэнд төрчих юм бол асуудал гарна тийм учраас 7 сартаа өргийг бол заавал юмны бэлтдэг ёстой байсан байлээ эрт үед бол одоо тэр сүүлийн үед л гарсан нэг өгнүүд байгаа хэрэг тэр одоо өөрөө сүүхт өөлтгөө төр бүхэх хоёр адилхан мэдлэх нь тийм тэгээд төмөр үлхийн энтер гэдэг чинь бол
сүүлийн 100 200 жил гарсан үг байна. Энэс монголчууд ч юм уу маш нямба арт түмэн юм байл л шүү. Нама бэлтгэж болж штэ. А тийм бэ. Тийм, чамд ямар нэгэн асуудал ч юм уу өөрт чи асуумар байгаа зүйлээ нэ. Би харин хүмүүс ээж нэр ингээл яриад тийм тоонус өгөөд гэж яриад байдаг штэ. Байнга л одоо хүн болгол тоонус гэж бинт тоонус энэ юусоо ойлгохгүй явсаар агаал гэц нилэн томорсон хойно жоох ядраал эсвэл тоонус гэдэг нь хатварл нь болоод байгаа байхгүй. За юунаас болж байгаа гэхээр агаар бол наачин болгой цэвэрхэн бах те. Тэгэхээр тоонус чи өрөөсөө хүчил төрөгчийн дутагд бохор агаараас болдог байхгүй юу? Тэр чи өөрөө гоё цэвэр агаарт амьдарч байгаа учраас тоонус гэдэг байх байгаа. Аа би чамд яг нэг юм зөвлөх юм шүү гэж яг түрүүн бодож ирсэн. Чи компьютер техниктэй бол айгүй харьцаж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэс ургаа сайн хамгаалах хэрэгтэй. Тэг чи Wi-Fi зацруулагч эдрийг юу гэж ойлгох хэрэгтэй вэ гэхээр бид нэр яг агаараар амьсгалаад байгаа гэдэг. Тэгсэн мэт нүдэрээ хардггүй тийм. Яг энтэй адилхан цацрагийн хор гэж бол байдаг. Тэгэхээр өөрийгөө аягүй сайн амрааж авах хэрэгтэй. Тэгэхээр ууг нь сайчийн Монголд ирээ явцсан байлээ. Мэдчихсэн бол би чам хэлсэн дээр ууг нь хийж өгөх байлаа л да. Чи өөрөө байгалийн тийм маш гоё сорон захгүй цацрагийн хорыг өөртөө шууд татчих чаддаг. Тэгж уг ууг нь тийм элсэн дээр эсвэл элсэн твш хийгээд оройдоо нэг гэрийнхаа Wi-Fi эдрийг унтраачаад хөл өмсгөн дээр нэг 15 минут ороход чиний бүх тэр цэнми чи унгаад чаддаг байхгүй. А элсэн дээрээ дотор нь элсэндээ дээр юм уу те? Гэтэ бүхний элс биш шүү. Тэр энэ биш үү? Тий, дээр ингээд хийчихэдэг тэр залуу элс гэж ярьд юм л да. Тэрийг нь авч хийвэл аюу сайн гэдэг. Тэгээд би чамд зориулж ийм юу чанаад үзм чанаад. За. Одоо чи хажууд явах юм чи өөрөө л уух. Аха. Үзм чанаж явах сайн уу? Сайн. Гэтэ зөв чанах хэрэгтэй. А дотор нь улаан чавах хийдэ. Одоо жирэмсэн үед айгүй түгээмэл тохиолддог нэг өвчлөл нь бөөр дарагдлын өвчин гэж үздэг. Бөөр нь авагнах тэгэл янз бүрийн асуудлууд байгаа шүү. Тэгээ нэг атга үзмийг наачин бол үзэн байгаа шүү. Олдсон шүү. Энэ улаа чавга наачин байгаа болов уу? Байдаг. Аа за. Тэгвэл чи ингэч. Одоо ер нь хав мом байна уу? Одоо л яг хавганч эхэлж байна. За тэгвэл нэг атга үзмийг нэгээс хоёр атга үзмийг нэг тэр хоёр усанд хийгээд дээрэс нь 5-7 ширхэг сайны юм чавгыг хийгээд тэгээд нэг яг нэг аяг олтсон гоо ширгээгээд орой нэг 6-7 цагийн үед ингээд одоо өдөр болгон уух хэрэгтэй шүү. Тэгээд тэгвэл хавн сайн. Аа за тэгээд хавн боо. Хавн боо. Тэгээд нэг хавглахгүй байж байгаа л үгүй төрчдөг байхгүй юу? Тэгээд ийм асуулт жирэмсэн хүний баян гойж авах хэрэгтэй үг юм. Тэгээд ясны шүлөө бол бас аягүй сайн байна юм. Ясны шүлөө. Би өглөө бас дахиад нөгөө өрийн судрыг би чи өмнө уншсан байсан. Тэгээ нөгөө одоо төрөг төгсөн дахиад нөгөө 7 сартаагаас эхлээл нөгөө 9 сар хүртэл гэдгийг дахиад сая сэргээгээл уншсан. Тэгсэн чи нөгөө 1 кг-ийн өмнө нь уншсан. Тэгээл тоохоо мартцсан. Өнөөдөр өглөө уншсан чи 9 кг-тай байв яг дондож 11-с дээш кг нэмсэн байх юм бол одоо ингээд хэцүүднээ гэд. Би сэтгэл чин дээр очиад үзсэн чи 11-с илүү нэмсэн. Тэгээл тэр яана гэд төвшөөдэй хэлээл 11-с илүү нэмсэн баахгүй. Одоо тэгээд жирэмсэн байхад жингээ одоо өргөжлүүлж барихын тулд ерөөсө нэгдүгээр хоолоо олон ч ажиллаж байдаг хэвээр. 65-аас 65 удаа тий ажиллаж байна. Аа тэгээд юу штэ 9-с 12 одоо килограмын донд авах юм бол хэвэн гэж үздэн. Тиймээс хөө илүү байж болохгүй. Тэгэхээр чинийх жоохон илүүдсэн биз дээ. Тэгэхээр хоолоо сайнж ажиллаж хийгээ. Билдэг төрлийн ер нь амтлагч, дамзан бүрийн хит их тийм олон төрлийн юм жигэмсний үед бол ер нь идэл хэрэггүй юм. Монгол хоолоо сайхан идэлтэй. Тэгэл олон төрлийн юм идэхгүй давс эсэн чихрийг бас маш баг хэрэглэл эндэхэд бол гайгүй байдаг шүү. Тэрнэл одоо ямар хоол сайн тэг нэг нь гэлгэжтэй. Би харин өглөө үдчихээ зааж одоо анхаарахгүй бол гээд. Хоолоо хоёр ажиллаж идэх юм бол хүн таргалахгүй.
Тэгээ хоол чи маш сайн шингэн хүн аягүй баг ийддэг доохноо татдаг ахгүй. А дээр үед бол одоо жишээлбэл нөө цус багталттай байгаа одоо ингээл хүм болгоны төмрийн бэлтгэл аягүй болж ирмсэн хүмүүс одог бах тээ. Иймэрхүү зүйлүүдийг манай уламжлалт амгаа ухаанд яаж хэрэгжүүлдэг гэсэн юм болоо. Цус төмрийн бэлтгэл, Д витамин. Би бол одоо жишээлбэл наргүй газар байдаг учраас Д витамины бүр гүний гүний гүн дутагдaltaй. Монголоос ирсэн учраас. Тийм шүү дээ. Манайхан ч ерөөсөө дээ ихтэй 0 байгаа. Тэгээд одоо ерөөсөө энэ уламжлалт юмнууд чинь ерөөсөө бүх юм байна. Жишээлбэл төрийн болооны ясыг уугаадах юм бол цус төлжүүлдэг байхгүй. А тэрнээсээс биш одоо ясанд бүр тэтгэлийн их кальц ус өгдөг. Хонь сүмэг тойрны ас бол яг ясанд бүр аюул сайн кальц өгдөг. Тэгээд цус нэг төлжүүлээд байдаг. Ингээд яс болгоом чинь бас ондоо ондоо гэдэг баггүй. Одоо жишээлбэл ямааны ясыг уугаадах юм бол сэрүүдэн ч гэдэг юм уу те. Адууны ясны шүлгийг бас тэр болгон ууж болохгүй ч гэдэг юм уу. Иймэрхүү зүйлүүд бас идэг шв. Тэгээл сайхан ясны шүл уусаар байгаа л төрж байгаа ээжүүд хүүхэд бол аюулгүй сайн тархлаатай төрдөг. Тэгээд өөрөө ядардаг байхгүй төрснийхээ дараа. Тэгээд сүү сайн ордог. Тэгээд тооч юм бол аюулгүй олон юмны ашигтай ийм зүйлүүд. Одоо тэгээд манай эн чи Монголд бол нөө элевит перинатал идэрч ер нь байнга анхны төрөгчид төрсөн үгүүд авахгүй. Уг нь эн чинь буруу буруултаа чинь тухай заалтаараа одоо хоол хийжээ л юм ч юм уу. Тиймэрхүү хүмүүс байхгүй. Одоо ашгүй сүүлийн үед эн чинь ч гэсэн үйлстэй асмэрсээр ярьж байл болсон байлээ. Тэгээл нөө анхны төрөгч чинь хүүхдийн бүр хитрхи томруулцдаг эцэнд нь тэгэл 4 хил гарам төрнө гэдэг чинь хүн ч гэсэн анхны төрөгч байхгүй тийм. Айл бас хоол хүнс сайхан агаараараа өөрийнхөө амьдралынхаа зөв хэм маягаар л тогтуулсан дээр. Одоо тэгээд энэ талаар нэг Монгол үндэснийхээ уламжлалт энэ хоол хүнсний талаарх энэ одоо хамгийн адгийн захын энэ ясаа аль яс нь чанж овол шүлэн аль нь сайн байх уу гэж энэ миний хүртэл ингээд мэдчихээ гэхлээр яг ингээд одоо үеийн залуучууд бид нарт зориулсан ингээд одоо ном энэ айгу ховрог аахгүй юу? Ганцхан жирэмсэн хүмүүс биш. Одоо зүгээр ингээд залуу гэрвлүүд хүртэл гэрвэлтэй нэг одоо хоолоор ядаж энэ юмаа ингээд зохицуулчих гээд ингээд гэхлээр яг юм зориулсан ном ч юм уу те мэдээлэл хэрэгсэн юмнууд айгүй баг. Яалтчгүй тэгэл нөө бэлэн байгаа гадаадын хүмүүсийн орчуулсан эсвэл одоо тийм юмнуудыг дагаад байгаа аахгүй юу? Тэгэхээр бас энэ тал дээр ямар ямар одоо сурах бичиг юунууд байдгийг ном лавлах. Яг ингээд судар номнууд бол хийж ингээд гарч ийн. Одоо би 3 судар дээрээ ингээд ажиллаж байгаа л да. Тэгээд арай амжаагүй л энэ ажил бас ихтэй байгаа даа болохоор. Тэгээд ер нь юм жижигэн жижигэн нэгжүүд хийж ингэж ер нь түгээс нэг юм байна гэж болж байгаа. Гэхдээ энэ судрыг бол ер нь бол аваад ихтэй байх ингээд уншсан бол ерөөс айл олгонд хэрэгтэй л судрууд өгнө байгаад байгаа шүү дээ. Тэгээд үнэхээр нөгөө нэг мэдвэстэй оноода мэдгүйгээсээ олж ингээд алдаад байгаа. Тэрнээс чигсөө бүгдэл юм үүдэлтэй төлөөлөө шүү дээ. Тэгээ ээжүүдийн нэг сайхан чанар нь тэр нь буруу шүү, энэ нь зөв шүү, ингээрээ тэгээрээ гэхээр яа тэрээ гоё юм бэ? Тоо даа гоё хэрэглээд яа. Гоё шүү дээ. Тэгэхээр одоо би тэгээд энэ жил нөгөө нэг хүмүүн жуулт тавхаа гэдэг нэг том аян ихлүүлэх гэдэг юм. Гур манай ээж дээр юу ажиллаж эхэлнэ. Тэгээ тэрэн дээр ер нь хүүхдийг яаж хүмүүжүүлдэй, яаж өсгөх боож болох уу гэж хүний ерөөсөө эрүүл мэндийн суурь зүг байна гэдэг чинь ерөөсөө хамгийн чухал зүйл. Тэгээс энэ хөвгтийн хүмүүжил. Одоо бидний нийгэмд амьдралд ингээд гардаг зөндөө олон асуудал чинь ерөөсөө юунаас олж ийнэ гэвэл ерөөсөө хүнээ тоохоо болцсноос болоод байгаа байхгүй. Хөвгтөө хүмүүжүүлж чадаагүй тий? Эрүүл мэндийн анхаараагүй гэж энэ олон өвчин одоо Монголын эм стресстэй юмнууд чинь зөндөө шүү. Энийг уг нь боломжтой хин засгүй гэвэл ээжүүд бид нарт таснаа. Болонгуяа ээж нарт та бүгд таснаа. Ийм боломжтой. Өдөрөө сайхан юмаа мэддэг болоод ахуй амьдралтаа хэрэглэх юм бол 20 жилийн дараа бид нар эрүүл хөвгүүдтэй өөрөө өөртөө эзэн болдог тийм хүмүүстэй гэмрэнгүй их орно гэдэг сафе гэр бүл салтгүй ч юм уу ийм нийгмийг бид нар бүтэх боломжтой. Одоо манай энэ амьдарч байгаа энэ Швед улсад чдэр тэг ер нь энэ эргэн тойрны улсуудыг ганцаараа дахад одоо хүмүүс нөгөө нэг хитрхи их олон сонголттой энэ маш их одоо ингээл бүх юм нь байхгүй юмгүй болцсон.
одоо ингээл бүх юм маань бэлэн болсон. Саван гихтэл одоо 9 төрлөөрөө ингээл олон янзых болсон те зөвхөн тэрэнд зориулсан, энэнд зориулсан ингээл тос нүртэл орох тийм болсон те. Ийм байгаа юм нөхцөлд байгаа хүмүүс чинь бүгдөө явсаар гаад одоо ингээл бүх юмнаас харшилтай болоод ингээд өөрсдийнх нь амьдралын энэ хөвшлүүд нь явсаар гаад энэ олон зуун жилийн дараа ер нь энэ буруу юм байна гэдэг ийм одоо зөвлөлт хүмүүс ихээр хүрээд байгаа юм биен лээ. Тэгээд одоо хүмүүсийн ярьж байгаа юм юу вэ гэхээр одоо яг манай монголчуудын яриад байгаа нүүдэлч амьдрал байсан тэр бүх зүйлсийг яриад л одоо тийм л амьдрал хамгийн одоо зөв бөгөөд эрүүл амьдрал байна мэн гэл одоо энэ тэнгэр чин гараал ямар сандаа зургтаар нь юм малчин амьдралтай юм гэр бүлийн одоо тэм реалити шоуны төртөл гараал тэд нар яг нөгөө малаасаа одоо сүүгээ гаргаж аваал яг л ингээл бүх зүйлсийг яг ингээ өөртөө байгалийн гаралтайгаар бүх зүйлийг хийгээд байгаа аахгүй. Тэр мөр нь одоо хүмүүст ингээл айгүй хүрээл аа тест яг л энэ л одоо хамгийн зөв эрүүл амьдрал юм байна, зөв хүнс юм байна гэдэргээл ингээл гараад тэгээд лэнгүүт нөгөө нэг явсараагаал одоо нөгөө чухам гойгой савлгаатай савангуудаас илүү нөгөө нэг байгалийн гаралтай гэдэг ага натурал савангууд нүртэл ингээл айгүй үнтэй олдцсон баг энэргээл болоод тэгээд сая би Монголд очисон чинь манай Монголд болохоор яг энэ байгалийн гаралтай ягаараа гаргаж авсан малын аюуны гаралтай тос малын гаралтай тосоор хийсэн саван ургамлын гаралтай энэ ян зэнзэр хийсэн зөндөө олон юмнууд ингээд Монголд явахгүй гарцсан байгаа хөх тийм өнөөд нэг боломж юм. Тэгэхээр одоо нэг буцаад бидний нөгөө нэг бараг л хоочны мочны гэж голоол нөгөө өөрсдийнхөө боломжтой амьдралаа ингээд үгүйсгээл нөгөө нэг суурьшсан хүмүүсийн амьдралыг шүтээд л гой мой гэдээсэн чинь нөгөө нэг суурьшсан хүмүүс чинь эргээд одоо манай Монголынх шиг тийм байгальтайгаа ойрхон амьдралыг одоо бүгд яриад тийм болохын төлөө тэмцээл атгийн нацхан гялгар утаа хүртэл байлч байлаа хэрэглээндээ одоо илүүд пластик бүх юма болоод ингээд байгаа байхгүй. Тэгэхээр бас одоо эргээд нөгөө нэг яг бидний ингээд нөгөө ойлгох төвшөнд бидний хэрэглэгддэг үг гэсэн хэллэгээр орчин үеийн сэтгэхүйд нийцсэн ийм уламжлалт аргыг эргээд ингээд энэ үед авчирсан ийм гоё ном хэвлэлүүд ч юм уу те эсвэл яг энийг ярьдаг одоо таншиг юм хүмүүс их байх юм бол биднэрт бас айгүй хэрэгтэй байна аа тийм учраас өнөөдөр бас таныг цаг зав гаргаад яриачээ гэд уншсан юм шүү. За би маш их юм ярьлаа. Шалтгаанаа тайлбарлах гэж тий. Тэгээ цаг гаргасанд маш их баярлалаа. Тэгээд танд бас хэлж амжаагүй ярьж амжаагүй зүйл байвал дахиад ээ одоо би нөгөө төрүүнээс хойш нэг jam гэж айгуу хийчихлээ. Нөгөө хийхээ удаа хийчихлээ. Тэгээ энэ jam-ийн амьдрал, хүний амьдрал юм jam, байгаль дэлхийн jam, тэр их тоо монголчууд бол од гарыг ирэхсэн хүртэл jam-ыг тань жацсан. Ийм гайхалтай мундаг арч юм. Тэгэхээр энэ хүн судлаараа одоо бол дэлхийн түвшинд 40 мянган жилийн урд явж байгаа монголчууд одоо ийм өрийг хүмүүжүүлэх судар дээр бол маш тодорхой агаалтай ийм зүйлүүд дээр тэгээ үнэхээр сууд монгол хүн гэж байдсан бол тэрэнд яаж хүрэхтэй юм бэ гэдэг судар штэ ер нь бол тэ. Одоо энэ jam ясныхаа өмийг аягүй сайн ойлгож байгальтайгаа ойрхон байж яж энэ хүний дархлаа өрөө зү байдаг. Тэгээд жирэмсийнхаа үед монгол хоолоо идчихэж эн чинь бидрээ өвдөд одоо бараг 9 үеийн мэдээл би одоо ганцхан надад байна штэ. Тэгэхээр тэр хүмүүсийн идэж хэрглэж ийсэн хоол хүнсний дархлаа надад бүрэн сууж хахад энийг нь би монгол дургадгүй хүмүүс янз бүрийн эсвэл маш олон төрлийн юмар ингээ өөрийнхөө дархлаа дэвтлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр жигмсийнхаа үед тэгээд хүүхдээ 3 нас хүртэл нь ер нь бол манай монгол ээжээ дандаа сайхан монгол хоолоо идэж хэрэглэж сураарай л гэж хэлмээрэн. Тэгээд одоо ч хүмүүс аюу гоё юм монгол хоол яаж хийдээ яаж хэвлээ ямар уурал яхав хүүгээд аюу гоё мэдээллийг түгээд өгсөн шүү дээ. Бүхдээ энэ цаг үед өөртөөгоо судлаад хоол хүнсэн дээр ингээл тахгүй тэгэл одоо нөө сүүлэн тосыг чинь айгүй ад үздэг байлаа шүү. Аа. Син чи одоо сүүлэн тос чинь модонд орчихын гэж хэлдэг юм байна. Харин тий. Би үртэл сая сүүлэн тос чирээл ирлээ шүү. Хүн тэгээд арсан дээрээ жишээлбэл идэж болтгүй зүйлийг төгөх хэрэгтэй. Энд чи ураг гэдэг чинь ерөөсөй хэлсэн судсаарч хамаагүй дамжиж орсон. Бүх юмар ингэ шим бижэл авч байгаа ч айгүй хэмгаа хэвчтэй. Тэгээд түрүүн би нөгөө яриагаа хэлэхдээ нисэв шүү тий. Ээж хүн болвол хүсэлт одоо өөрийнхөө болон өөрийнхөө удмын өмнө хариуцлага хүлээж авах шүү. Тийм болохоор эрхлэх зүйлээ хоошин тавиад өөрийгөө маш сайн тэгж гоё өөртөө гоё сайн анхаарал тавьж ингэж хариуцлагатай байгаарэ. Тэгээ хэрвээ үдсэж байгаа аавууд байх юм бол жирэмсэн их нэртэй амьдралынхаа туршид сонсож бол хамгийн сайхан өгүүлбэрийг нь ялангуяа одоо жирэмсний үед нь маш ихээр хэлж тэгэл нөө гурван биенийхэн нэг сэтгэл бийгээд байгаа шүү. Энэ сэтгэл бийг энэ сайхан амгалан тайван
сайхан ингээд байгаа. Тэгээ манай Монгол эрчүүд чинь бас сайхан шүү дээ. Тэрний ямар ч хүн эхнэрийн хаалгүй үлдэхгүй л ах тий. Тэгэхээр элдв 7 одоо ажил, карьер янз бүрийн бодож шаналхгүйгаар сайхан зөв хаалаа өгдөө. Тэгэл санаага тайван тэгээд сайхан төлөвлөлттэй тий мэдүүч гэсэн. Аа. Сайхан уучлаарай. Хойло дараа нь чамд хүрсний дараа хүүхд хүмүүжлийн талаар уг нэр өгтийн асарга айдр гэж зөндөө их чухал юм уу байгаа. Аа. Аа. Юу? Швед чинь дөрөв үлрэлттэй гоо. Дөрөв үлрэлттэй. Аа тэ. Тэгвэл чи ерөнхийдөө бас гама барьна гэсэн л бодолтой л байгаарай. Аа. Аа. Гам алдсан бол дахиж төрж, дөрөө дахиж гам барихаас наашаа тэ тэрүүгээр авсан тэр өдөр өвчнүүд эдгэрч байхгүй уулаа ш. Тийм бас сайн барьчих. Дахиад цаа ирвэл сайхан хүн болоод одоо би хэвэл болоод байна. Аа, гам барилтын хувьд одоо миний л мэдж байгаагаар одоо хүмүүсийн ярьж ирсэнээр болохоор хөнгөө чихээ бөглөөл толгоон дэс айлхан хавуулахгүй байх, даарахгүй байх. Одоо бүр сайн санаж байгаа. Уснаарж болохгүй гэдэг байсан тий. Одоо яг гам барих үнцэн яг юм яг юу гэдэг бол би үнэхээр сайн мэдэхгүй тий. Одоо төрхийн орон дээр хийдэг бас нэлээд идэв юм байна л. Одоо яг төрчингүүд одоо төвшөө хажууд ч юм байхгүй байхлаа тий. Тэгвэл нөө шар тосоор ингээд бүх уюудаа сайхан халтсан өрүүлээд одоо ингээд энэ уюуд штэ тий. Ийм юм ингээд ингээл одоо тэгэл өвдөг мөдгөө маш сайн өрүүлэл тэгээ шууд улаан хавцаа өмсөд чихээ бөглөөд болж өгөл одоо модон самаар ингээд бүр туух аягүй сайн дарт самнаад ийшээ нөгөө одоо яг дүлэлтийн явцад хийх уу аягүй хийж суудаг байхгүй аа тэгээ модон самаар гаргаад байна гэсэн юм тэрийн гамаа байна за эхний 7 хоногт доод одоо бие угааж болно 14 сүнд болно олон салхис авахгүй байх хэрэгтэй байхгүй юу Мм. Тэгэл 45 хоног гамаа барьчвал тэгэл эрүүл байна гэдэг чинь гоё шүү. Эмэгтэй хүн чинь цаанаасаа өөрийгөө нөхөн төлжүүлэх чадвартай тийм байдал учраас. Мм. Чим бол тэгэл бас ужиг өвчин болох магадлал аюун өндөртэй. Гам алдснаас болж авсан өвчнүүд ер нь идэж өвдөхөөс дайрч болох шүү. Мм. Жишээлбэл ямар өвчнүүд гам алдснаас болж ужиг өвчин. Одоо хий хөөс очдог байхгүй тий. Тэгэл ингээдээ ерөөсөө бариад чигээд болохгүй тэр нь ингээд аюул хэцүү баг нэлээд хэцүү юм болтон. Дахиж бүр ингээд төржөөж л тэр юм болчихдог. Тэгээд чи өөрөө ээж хаа биеийг бас тийм бүгдж юм өстэй нэрээ одоо цэвэрлэх гэдэг юм уу те. Дахиж бүр тоошин болгодог шүү дээ төрөл гэдэг чи ээж юм. Зүгээр харахад л тарглаад ч юм уу гээд мэд сунжаал юм л болж байгаа болохоос эрүүл мэндийн хувьд ээж бол дахин шинээр өөрийгөө одоо хамгаалж юм гэдэг юм уу тийм бол. Мм. Нас төвшөд энд хөргөрөө. За тийм. Бүхдийн ортод нэг дугуулсан байсан. Оо тийм үү. Аа за за. Аа. Төвшөө мань аягүй тийм хөөрхөн сэрэл аягүй авьяастай хөвгөтс. Аа. Одоо хивэрээ. Хоёрыг аягүй хөвгөттэй. Баярлаа. Аа. За твшөө манадаас төрөхөд мэдээж н хажууд нь хамт орч таарна хүүгээ хайчилж таарна тий Тэгэхээр тэр мэтлэн битээ хоёроос өөртөө энэ юунуудаа маш сайн ойлгоцсон байж орох юм бол ядч ил нөгөө хүүгээ хайчлагтай өртөл яах ихийг твшөөд бас сайн тайлбарлаж өгнө аха Тэгээд нөгөө сайн амлуулаад хүүхдээ сайн хөгжүүлээ хамгийн гол нь одоо хүүхд няраа хүүхдэд нэг л хилцэн өвчлөл байдаг. Тэр нь юу гэхээр нөгөө гизэн хийх гэдэг л өвчин байдаг хөө. Аа. Тэгэхээр эхийнхээ хөвлөлийн дотроос харахад л нэг жижигхэн өрөвдмөр юм шиг хэрчлээс тэр чинь цаа ирвэл маш өндөр дархлаатай юм мундаг юм гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр гизэнийг л хийдүүлэхгүй байхад л одоо сайн байна хэрэгтэй. Ерөөсө хөхүүлсэн л бол ингэж дээш нь нэмж чагаад морууг нь ингэж тохиолтэй. Тэгээд цаасуулж тэр хийг нь гарах хэрэгтэй шүү дээ. Тэрийг аюул сан Тэр хүүхдүүдийг гулгах ёстой гэдэг үгүй байхгүй юу гэнэ. Манай хүүхдүүд бол нэг удаач гулгаж үзээгүй. Тэр хийгээд гаргаад ирэхэд хүүхдүүд гулгахгүй. Тэгээд бас удаан хөл хэрэгтэй. 25-аас 30 минут сайн хөдөлгөөрөө. Тэгж байгаа гаргаад. Гэхдээ нөгөө ээжүүд бас буруу суулгахаас болоод ядраад нэг 15 минут хөдөлчихөөл ийшин тавиад хахад хүүхэд гисэн сайн чадахгүй тэгээд сайн унтахгүй тэгэл ээж хүүхэд хоёр хоёулаа ядраад байдаг гэсэн. Аа. Тэр удаан их чухал гэсэн. Аа. Хүүхэд хайртай гоё штэ гэдэг. Аа.
За, эстэх баярлаа. За, тэгээд өнөөдрийнхөө подкастыг энэ хүрээд өндрөлж гээ. Тэгээд нар хандгчтай маш баярлаа. Тэгээд дараагийн удаа бас дахиад өргөдөө ярилцахдаа үзэгчдийнхэн бас асуултуудыг нэмж оруулах болно. Тэгэхээр та бүхэн маань сонсчаа. Өөртөө хүссэн асуултыг бас энэ подкастын доор заавал бичээрэй. Тэгээд эргээд дараа нь тагчтай бүгдрэ хамтдаа ганцхан бие биш одоо олоолаа нийлж ярилцах болно. Дараагаар хаалт. За, тэгээ. За, баяр та. Тэгээ, амжилт.